эрхэн гишүүдээ Улсын хурал зарим хууль, Улсын хурлын босоо шийдвэрийн төсөл буцаах тухай Улсын хурлын тогтоолын төслийг 2020 оны 10 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаар хэлцээд дахин хилцүүлэхээр 200 мянган ороо шилжүүлсэн билээ. 200 мянган ороо 2020 оны 10 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийг Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ын 3 заасны дагуу дахин хилцсэн бөгөөд Улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлсэн болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь зарим хууль Улсын их хурлын босоо шийдвэрийн төсөл буцаах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн уралдаанд танилцуулж батлуулахын зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Зарим хууль Улсын их хурлын босоо шийдвэрийн төсөл буцаах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн талаарх хуульцсан байнгын орооны саналд өгөлтийг хэлсэн шийдвэрлэр тогтоолын төслийг батлж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.